Education USA Mongolia хөтөлбөрөөс мэндчилж байна. Бид энэхүү цуврал подкастаараа дамжуулан Америкийн нэгдсэн улсад дэлхийд тэргүүлэх боловсрол эзэмшээд эх орондоо эргэн ирж мэргэжлээрээ салбар салбартаа манлайлан ажиллаж буй монгол залуусын түүхийг хүргэж байхаар зорилоо. Та бүхэн бидний бэлтгэсэн ярилцлагуудыг 7 хоног бүрийн даваах гаригуудад хүлээн авч сонсоорой. Сайн байцгаана уу? Education USA podcast-ыг сонсож байгаа сонсогч та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. Намайг Ганбатын Халиунгоо гэдэг Америк төгсөгчдийн холбооны төлөөлөн удирдах зөвлөлийн гишүүн. За, өнөөдөр бидэнтэй зочноор Алтан хундаг овогтой Цолмон Туяа оролцож байна. Алтан туягтай Цолмон Туяа маань Азийн сангийн эмэгтэйчүүдийн эдийн засгийн хөтөлбөр хариуцсан дэд менежер байгаа. Бидний урилгыг хүлээн аван оролцож байгаа танд баярлалаа. Баярлалаа, Халиунгоо. За, та сонсогчдоо өөрийгөө танилцуулах уу? Бага насндаа ямар хүүхэд байсан бэ? Хаана өссөн? Бага насныхаа талаар одоо товчхон хуваалцахгүй юу? За, тэгээ бага нас гэх юм бол ерөнхийдөө Улаанбаатар хотынх, гэхдээ хөдөө завхан тосон цэнгэлд бас байсан жохондоо. Тэгээд тэнд жижигхэн сумын сургуульд сурдаг байсан. Тэгээ Улаанбаатар хотод бас нэг хувийн оюуны нөхөгийн сургуульд сурж байгаад, тэгээд нөгөө exchange програмаар Америкийн нэгдсэн улсын Connecticut мужид ахлах сургуулиа төгсөж исэн. Тэгж өнгөрсөн дөө. Монголд одоо тухайн үедээ 8 дугаар ангид төгсөөд явж исэн гэсэн үг үү? Үгүй, яг нөгөө тухайн үед exchange програм болохоор яг 10 дугаар ангиа сураад, тэгээд манайх дөнгөж нөгөө 12-ын систем рүү орж явах үеэс байхгүй. Тэгэнгүүт яг сүүлийн жилээ Америкт очоод senior-ээр яг junior байхдаа очсон болгоод senior болоод бусдаасаа нэг насаар доогуур, Америк сурагчдаас нэг насаар доогуур тэгээд төгсөх чадвартай үгүй юу гэж шийдэж байгаад junior-аар төгсгөө senior төгсгөө гэд тэгээд сурлагаа гайгүй байсан болохоор яг high school-ийн дипломыг авч төгсөж байсан. Сонирхолтой сонсогдож байна. 10 жилдээ мөн Америкт одоо тэтгэлгээр очиж сурж исэн гэж ойлголоо. Тэр хөтөлбөрийнхаа талаарх мэдээллийг хаанаас анх сонсч исэн бэ? Тэгээ хэр удаан одоо процессор олон шалгалтууд өгсөн үү? Яаж материалаа бүрдүүлж өгч исэн бэ? Тэр талаараа хуваалцаач. Тэр болохоор тухайн үед нөгөө одоо Сантис шүү дээ. Одоо ч байгаа. Сантисын тийм хөтөлбөр хийдэг гэсэн байхгүй юу. Тэгээд англи хэлний курстэй сууж байгаад эхлээд нөгөө pen pal-тай болгодог. Тэгээ англи хэлээ сайжруулад тэгээ тэндээсээ Сантисын програмаар ямар ч байсан англи хэлнийхаа багшаар дамжуулуулад, тэгээ багшийнхаа ээжээр нь хүртэл дамжуулуулад ийм жижигхэн яг New England талдаа Америкийн хамгийн зүүн эргийн нэг мужид жижигхэн тосгоны сургуульд байсан. Тэгээ тэр нь одоо яг давуу тал нь гэх юм бол тухайн үед нөгөө Америк гэдгийг мэдэхгүй штэ. Тэр үед чи 2005 он 6 он тэр үед яг багш нараараа дамжуулаад зөвлөгөө аваад Сантисын тэр чиглэлээр явж исэн болохоор илүү паблик сургуулийн чанар дээр нь анхааруулад тэгээ айгу жижигхэн тосгоны сургуулиас нь айгу давуу талтай байсан. Яагаад гэвэл цөөхөн хэдэн мянган хүн амтай тосгоны сургууль ерөнхийдөө одоо харахад Америкийнхаа паблик сургуулийн системийнхаа нэлээн дээгүүр жагсдаг сургууль байсан билээ. Чанарынхаа хувьд тэгэхээр жоохон азтай айгу аятайхан жижигхэн тосгоны сургуульд сурчихсан гэж боддог. Яг нэг жил явчаад тэгээ Монголдо эргэж ирсэн үү? Хөтөлбөр болохоор яг нэг жилийнх. Тэгээ exchange програм болохоор яг адилхан J1 визээр явдаг. Тэгэхээр яг зөвхөн тодорхой хэмжээгээр нэг жил байчаад буцаж ирээд тэгээд нэг юм нь болохоор нөгөө ахлах сургуулийн дипломыг авахдаа болвол тэнд Америкийн системээр 12 жилээрээ гүйцэлдүүлж авах ёстой шүү дээ. Тэгэнгүүт миний сурлага бол нэлээд цойлсон л доо. Тэгээ цойлсон болохоор сургууль маань хүндэтгэлийн honorary диплом гаргаж өгөөд тэгээ намайг яг бүр голч оноо тооцож өгч явуулж байсан. Тэгээд Монголд ирэхэд би нөгөө их дээд сургуулиудад apply-дах боломжтой. Тэгэхгүй бол диплом ерөнхийдөө ихэвчлэн exchange програмууд диплом бол өгдөггүй байсан. Тэгээд бас азар дипломтой болгоо тэгээ шууд Монголдоо их дээд сургуулиа үргэлжлүүлээ сурч байсан. Тэгэхээр 10 жилдээ Америк руу тэр хөтөлбөрөөр явхаас өмнө бол англи хэлний мэдлэг бол бас харьцангуй сайн байсан гэж ойлгож байна. Хаана хэл сурж исэн бэ анх? Аа, Сантис сургалтын төвд бас явж исэн юм шиг байна те. Сумын сургуульд байхдаа одоо хэл ус судалж байв уу? За, сумын сургуульд хэл ус судалж байгаагүй. Жоохондоо ерөнхийдөө нөгөө хувийн сургуульд оюуны нөхөгийн сургуульд шилжиж орсон чинь математик англи хэлнийг үнэзгэрүүлсэн байсан байхгүй. Тэр азаараа илүү англи хэл сураа тэгээд давхар ер нь өөрөө айгүйх бэлддэг байсан. Тэгээд маш их кино үзээд тэгээд анхандаа акцентгүй байж байгаад Америкт жоохондоо очичхоор тэгээ акцентын шүрээд авчдаг шүү дээ тий. Тэгэхээр тэгж л сайжирсан гэж боддгийн. Тэгэл өөрөө айгу нухаал үзээд иддэг гэсэн шүү дээ. Яриад аль болох. Монголд эргэж ирээд бакалавраа Монголд сурсан уу? Буцаж Америк руу явсан уу? Аа, би болохоор бакалавраа нөгөө Raffles International Institute-д дүүргэжсэн маркетинг бизнесийн чиглэлээр. А тэгээд Raffles болохоор нөгөө систем нь болохоор 2 жил 3 жилээр бакалаврыг өгчдөг. Тэгээд нөгөө амралтгүй явж байгаад advanced дипломтой төгсөж болдог. Тэгээ би advanced дипломтой төгсч бакалавртаа. Үргэлжлүүлэхээсээ өмнө ажилд орчихсон байхгүй. Дэлхийн банкны нэг төсөл дээр ажиллаж байсан. Тэгээд тэр дундаа орой ангиар санхүү эдийн засгийн дээд сургуульд бакалавраа дүүргээд 2 жилээр тэгчээд дараа нь магистрынхаа зэргийг дээд боловсролоо Америкийн Нэгдсэн Улсад Хавай мужийн их сургуульд сайхан дүүргэсэн маа. Raffles Education Institute маань өөрөө Монгол одоо салбартаа тийм Сингапур сургууль байгаа, тийм ээ. Дэлхийн банкны төсөл дээр ажиллаж байхдаа тэгвэл ерөнхийдөө магистрын зэрэгээ Америкийн Нэгдсэн Улсад хамгаалъя гээд судлаад эхэлж исэн байна гэж ойлгосон, зөв үү? Тийм, ер нь нөгөө бакалаврын төвшингөө боловсролыг одоо ингээ эргээд харахаар нөгөө 10 жилээ төгсөөд ажил их сургуулаа бодож байгаа. Тэгээд залуу хүүхдүүд бакалавраа төгсөнгүүтээ ажил гэдэг нэг босгыг давах гээд их сонирхдаг штэ, тий. Тэгэнгүүт нөгөө сонголтгүйгээр ямар нэгэн тийм passion, дур хүсэлтэд тэмүүлэгдэхгүйгээр бакалавртаа сурчихсан. А тэгээд ажилд гараад 7 8 жил ажиллаад ирэхээр өөрөө эрхгүй нөгөө өөрийнхөө хүсэл эрмэлзлийг аягүй их бодоод эхэлдэг юм лээ. Тэгээ би 8 жил ажилласан болохоор үнэхээр яг сурах сонирхол дээд цэгтээ хүрчихсэн байсан, өөрийгөө хөгжүүлэх. Дээрээс нь өөрийгөө арай өөр төвшинд нээх. Тийм болохоор дээд боловсролыг бол заавал Америкт хийнэ гэж анхнаас аягүй их олон жил төлөвлөж байсан. А тэгээ ажлын туршлага хангалттай авсныхаа дараагаар яг ямар чиглэлээр би сурах сонирхолтой юм бэ? Ирээдүйн карьерээ яаж төлөвлөх юм бэ? Тэгээд өнгөрсөн байдлаар сурсан зүйлээсээ илүү өөр чиглэл рүү хувьсаж болохоор байна уу гэж аягүй их боддог гэсэн. А тэгээд бизнесийн салбарт би бакалаврын зэрэгтэй ч гэсэн эдийн засаг бизнесийн салбараас өөрчлөгдөөд би өөрөө миний ажиллаж байсан ажил өөрөө ядуурлыг бууруулах төсөл байсан болохоор би өөрөө илүү нийгмийн шинэчлэл өөрчлөл, тэ, нийгмийн шинжлэх ухаандаа сонирхолтой байна гээд тэгээд цоо шинэ салбар руу, нийгмийн шинжлэх ухааны салбар руу төрийн удирдлага, тэгээд эмэгтэйчүүд судлал гэдэг хоёр сэдвээр магистр бол хийж байсан маа. Бакалавраа төгсчөөд бас нэлээд олон жил Монгол улсад ажиллаж байгаа, ирээдүйн цаашаа одоо сурах сонирхлоо тодорхойлчоод явсан гэж тэгж шít, тий. А яг тэр хугацаанд мэдээж хэрэг тэтгэлгүүдийг бас судалж исэн байх. Яг хаанаас тэр тэтгэлгүүдийн талаар мэдээллүүд авч чадчихсэн бэ? Тэгээд ямар тэтгэлгээр магистра хийхээр Америк руу явсан бэ? Би яг 2015 оноос 17 оны хооронд яг 2 жил тасралтгүй байсан бүх тэтгэлгүүдэд бол өргөдлөө өгч байсан. За тэнд болохоор Fulbright, Chevening, New Zealand-ийн тэтгэлэг, Австралийн тэтгэлэг гээд маш олон тэтгэлэг байсан, Erasmus Mundus. За тэгээ эндээсээ шилээд үзэхэд надад бол Америк илүү дөхөм санагдаад байсан л даа. Соёлын хувьд би өмнө нь очиж үзчихсэн болохоор дээрээс нь боловсрол эзэмших тал дээр бол илүү Америкийн их дээд сургуульд боловсорно гэж боддог байсан. Тэгээд сонголтуудаа хараад тухайн үед интернет нэг тийм яг одоогийнх шиг бүрэн бол хөгжөөгүй байсан. Мэдээлэл бол ихэвчлэн бас нөгөө хэвлэгдмэл зүйлсээр илүү их мэдээлэл хүрдэг байсан. Тэгээд нэг Fulbright-аар Хонгор зуулийн гаргаж исэн нэг ном байсан. Гадаадд магистр сурах арга замууд гээд. А тэндээс аягүй их мэдээлэл авч исэн тухайн үед яг багцалсан хүмүүсийн бичсэн эсээг хараад юун дээр анхаарч болох уу? А дээрээс нь хүмүүсийн сурж исэн сургуулиудыг хараад судалж үзээд тэгэхээр аягүй барьцтайгаар судалж эхэлж исэн. Энэ сургууль ингэдэг юм байна. Тэгээ чиглэлүүдийг харж үзээд тэгээ Fulbright дээр тэнцээд ярилцлаганд орж үзчихсэн. Тэгээ Chevening дээр бас Англи улсад бас сургуулаа сонгож тэнцчээд тэгээ надад сонгох хэд хэдэн сонголтууд гарч ирэхэд би юу хүсээд байгаа билээ? А надад одоо ямар амьдралын хэв маяг илүү таалагдаж байна гэдэг бодлуудыг ерөнхийдөө бодож байгаад Хавай мужийн их сургуулийг сонгож исэн. Яагаад гэвэл илүү бас нэг хувь хүнийхээ талаас сонголтоо жоохон гаргаж ирээд амьдрах орчинд нь илүү их татагдаж исэн гэх юм да. Хавай гэхээр одоо монголчуудын төсөөллөөр бол тий одоо байнгын дулаахан байж байдаг, жуулчид илүү их очдог газар гэж төсөөлөгддөг шүү дээ. Яг ямар сургууль руу явсан бэ? Тэгээд тэтгэлгийн чинь нөхцөл нь өөрөө ямар байсан бэ? Одоо Fulbright жишээ нь Америкийн засгийн газрын санхүүжилттэй, Монголын засгийн газрын санхүүжилттэй гээд хоёр янз байгаа. Шаардлагууд нь хоёр өөр бас янз байгаад байгаа тий. Тэгэхээр тэр талаасаа бас хуваалцаач. За миний авсан тэтгэлэг болохоор Азийн хөгжлийн банкны тэтгэлэг байсан. Тэгэхээр Азийн хөгжлийн банкны тэтгэлэг маш олон улсад ерөнхийдөө суралцах боломжтой байдаг. Тэндээсээ Америкийн Нэгдсэн Улсад боломжтой сонголт нь болохоор яг Хавай мужийн их сургууль гардаг байхгүй юу? University of Hawaii гээд Honolulu хотноо төвтэй. Тэгээд миний сурсан кампус бол Honolulu хотод байсан. За тэтгэлгийн санхүүжилт бол Японы засгийн газраас, а гэхдээ тэтгэлгийг удирдаж авч явдаг байгууллага нь Америкийн Нэгдсэн Улсын Конгрессийн East West төв гэж байгаа байхгүй. East West төв болохоор чин зорилго нь Америкийн Нэгдсэн Улс болоод Ази Номхон далайн дипломат харилцаа, боловсролын хоорондын exchange болоод дээрээс нь судалгааг сайжруулах ийм соёлын төв байгаа байхгүй. Тэгэхээр энэ төв дээр суурьтайгаар маш олон тэтгэлэг байдгийн нэг нь Азийн хөгжлийн банкны тэтгэлэг байдаг. А магистрийн зэрэг болоод докторийн зэргийн оюутнуудыг сонгож шалгаруулж авдаг. Тэгээд ерөнхийдөө ямар байдлаар явагддаг вэ гэхээр өөрөө эхлээд 12 сарын 1 хүртэл нээлттэй байгаа application-д бол өргөдлөө өгнө. Тэгээд ярилцлага гэж байхгүй, бүх зүйл бичгээр маш их бичих шаардлагатай зүйлс гардаг. Тэгээд дээрээс нь чиний карьерийн field. Ямар чиглэлээс ямар чиглэл рүү шилжиж байгаа, тэр бүхнийг аягүй сайн тооцож үздэг. Дээрэс нь Ази Номхон далайн бүс нутгийн манлайлагч болох зорилготой юу гэдэг шаардлагыг бол тавьдаг байгаа. Тэгэхээр хүний чинь хүсэл, цаашдаа манлайлагч болох төлөвлөгөө, хэтийн харааг бол аягүй хардаг. Тэгээд Хавайн онцлог гэхээр яг мэдээж хүмүүс ингээд нөгөө жуулчлалын те дэлхийн газар дээр байгаа диваажин гэж ярьдаг. Үнэхээр гайхамшигтай үзэсгэлэнтэй газар. А түүнээс гол нь надад бол 2 жил Хавайд амьдрахад юу анзаарагдсан бэ гэхээр тэр соёл бол аягүй онцлог байсан. Хавай өөрөө Америкийн нэгдсэн улсын сүүлд муж болсон мужуудын нэг байгаа. Гэсэн хэрнээ соёлын хувьд бол асар их өөр өөр байдлыг холимог байсан. Жишээ нь Polynesian буюу одоо далайн арлын орнуудын соёл давамгайлдаг. Дээрэс нь indigenous бую уугуул иргэд бол маш их одоо хүртэл байдаг газар. Тэгэхээр арлын орны соёл Америктэй хослоно гэх. Тэгэхээр нөгөө Америкийг шинээр таньж мэдэх нэг боломжийг олгочихож байгаа юм л доо. Америк гэхээр тогтсон нэг хандлага байгаад идэв штэ. Тэгэхээр Америк өөрөө их өөр өөр те соёлын хувьд бол асар их ялгаатай байдаг. Тэгэхээр Хавайд амьдрах нэг давуу тал бол Америкийн онцлог тэр ардчлалын тогтолцоо, дээрэс нь соёлын өөр өөр байдлыг хүндэтгэдэг Америкийн тэр мөн чанарыг аягүй гоё харуулж өгдөг. Хавай мужийн цаг агаар эсвэл одоо соёл, тэрийг нь Монголтой харьцуулах юм бол төстэй зүйлүүд нь юу вэ? Ялгаатай зүйлүүд нь яг Монгол улстай харьцуулах юм бол төстэй зүйл гэвэл нэлээд хэдэн төстэй зүйл байгаа шүү. Соёлын хувьд хэрвээ ярих юм бол яг нөгөө байгалаа шүтээд амьдарчихсан уугуул соёлтой улс болохоор одоо жишээ нь яг Монголтой төстэй соёлын хам шинжүүд бол аягүй их байдаг. Жишээ нь бөө мөргөл бол Хавайд аягүй их давамгай байдаг соёл. А дээрэс нь уртын дуу. Тэнд нөгөө Polynesian уртын дуу хөөми гэдэг зүйл яг Монголын хөөмигийн тухай мэддэг хүмүүстэй маш их таардаг. Яагаад гэвэл хавайчууд өөрсдөө chanting буюу манай хөөми шиг тийм магтаал маш их хэлцгээдэг тийм соёлтой. Тэгээ уул усаа аягүй их тахин шүтдэг. Мөнх цастай оргил нь Big Island буюу нэг арал дээр нь байдаг. За Mauna Kea гээд тэн дээр бол яг манай нөгөө отгон тэнгэр хайрхан шиг яг шүтээнтэй уул гэсэн үг. Тэгээ яг энэ дээр нөгөө улс төрийн болон нийгэм эдийн засгийнх нь маргааныг харахад яг Монголд гардаг маргаануудтай их адилхан харагддаг. Тэгэхээр тэндээс нөгөө соёлын ижил төстэй байдлуудыг харахад аягүй ойрхон, бид нарт бол аягүй ойрхон гэж харагдаж тусдаг байгаа. За ялгаатай байдал гэх юм бол яг л амьдралын хэв маяг юм даа. Улирлынхаа хувьд байнга халуун, жилийн дөрвөн улирал халуун. Тэгээд яг далай дээр алслагдсан байна гэхээр хааяадаа нөгөө арлаа тойроод л яваад байдаг, тэгээд дуусчдаг. Тэгэхээр ерөнхийдөө нөгөө газар нутгийн хэмжээний хувьд ч гэх юм уу, бид нар шиг нөгөө цэлгэр уудам газар амьдраад сурчихсан хүмүүс яг ийм далай дээр, далайн арал дээр байгаа шүү гэдгээ хааяа хааяа мэдрэх тохиолдол гараад идэг. Тэгэхээр бас тэр бас жоохон өөр мэдрэмж л идэм билээ, ингээ хязгаарлагдсан байна гэд. Тэр нь бол их сонирхолтой ирнэ. Амьдрал ер нь нөгөө далайгүй манайх шиг улс иргэдэд бол жоохон сонирхолтой санагдчихсан. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч байсан Барак Обама яг Хавайд одоо төрж өссөн гэдгээр нь бол хүмүүс аягүй сайн мэдэх байх. Өөр Хавайас гаралтай одоо Америкийн мундаг одуудыг зүгээр сонирхуулаад нэрлээч. Бруно Марс байна. Бруно Марс өөрөө яг Хавайн уугуул хүү. Тэгээд намайг бас хахад Бруно Марс ирж тоглолтоо хийхэд яг манай дотоодын хавайчууд бол аягүй манай нутгийн хүү гэж хэлдэг шиг аягүй сайшаалт хүлээж авдаг. Тэгээд дээрэс нь Aquaman байна. Жүжигчин рок юм билүү бас. Харин хэн билээ? Нөгөө Aquaman-ы нэрийг хэн гэдэг лээ. Тийм тэр чинь яг. Тэгэхээр яг бүгдээрээ тий нөгөө Никол хэн билээ? Дуучин. Ширзэнгэр. Аа. Гэх мэтчлэн яг нөгөө сүүлд анзаараад эхэлдэг юм билээ. Pop culture-ыг хүртэл харж байснаа. Нөгөө хэрэглэдэг үгнүүд, үйлдэл одоо алоха гэл мэндчилдэг тэр байдлыг хараад сошиал медиаг нь дагахаар мэддэг үгнүүд ашиглаад тэгээ үзэхээр яг уугуул Хавайд төрж өссөн pop culture ер нь culture-ийн одууд бол зөндөө идэм бэл. University of Hawaii магистраа хийсэн яг мэргэжлийнхаа онцлогийн талаар хуваалцаач, яг яагаад тэр мэргэжлийг сонгосон бэ? Одоо ирээдүйд одоо хаана яаж ажиллана гэж өөрийгөө одоо төсөөлсөн учраас тэр мэргэжлийг сонгосон бэ гэдэг талаас нь. Миний сонгосон мэргэжил болохоор public administration буюу нийтийн удирдлага байсан. Манайд заримдаа төрийн удирдлага ч гээд яриад байдаг. А гэхдээ манай яг Хавайд нийтийн удирдлагыг сурах нэг давуу тал нь гэх юм бол Ази Номхон далайн соёл болоод Америкийн нэгдсэн улсын төрийн удирдлагыг хослуулчихдаг гэдэгтэй аягүй төхөн байгаа байхгүй. Тэгэхээр Америкийн нэгдсэн улсын цэвэр засгийн газрын тогтолцоо, төрийн удирдлага, нийтийн удирдлагыг хараад үзэх юм бол яг Хавай дээр бас жоохон өөр Азийн орнуудын соёлыг давамгайлсан жишээнүүд дээр аягүй үндэслэж хичээл ордог байсан. Тэгэхээр тэрнийх онцлог. Тэгээ дээрэс нь diversity буюу засаглал дээр, нийтийн удирдлага дээр төр өөрөө хэрхэн энэ өөр өөр байдал, соёлын ялгаатай байдлыг онцолж харах ёстой юм бэ гэдэг дээр илүү манай ерөнхийдөө департамент онцолдог байсан л даа. Тэр нь надад бол аягүй дөхөм санагдсан. Яагаад гэхээр би өөрөө ирээдүйн карьераа харахдаа дандаа хөгжлийн байгууллагуудаар хардаг байсан. Тэгээ дээрэс нь. Зөвхөн монголоор одоо эдийн засгийн, нийгэм соёлын хөгжлийг харахдаа зөвхөн монголоор харахгүй хэрхэн яаж дэлхийн манлайллыг ойлгож, дэлхийн манлайлагчдын сэтгэхүйгээр аливаа нийгмийн асуудлууд руу харах ёстой юм бэ гэдгийг өөрөө аягүй сонирхдог байсан болохоор тэр надад аягүй дөхөм, онцлогтой санагдчихсэн. Тэгэхээр угаасаа одоо глобалчлал, манлайлал хүртэл маш өөр болж байгаа. Үүнийг дагаад нийгмийн шинжлэх ухаан ч гэсэн хувьсан өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр тийм болохоор манай департаментын онцлог нь тэр байсан. Тэгээ би хослуулаад эмэгтэйчүүд судлал буюу Women Studies-аар давхар төгссөн байгаа. Тэгэхээр энэ дээр яг нэг цоо шинээр Монголд өмнө нь хэзээ сонсож байгаагүй нийгмийн шинжлэх ухааны нэг салбарыг судалж эхэлсэн. Тэгэхээр тэр нь аягүй шинэлэг байсан л даа надаа. Өөрөө сонголтоороо нэмээд илүү цагаар хичээл авч дүүргэж исэн нэг жилийн дотор. Тэгэхээр энэ хоёр чиглэлийг хослуулснараа илүү өнөөдрийн дэлхийн нийгмийн өөрчлөлт, ер нь энэ антропоцен 90 үед амьдарч байгаа бидний зохицуулах шаардлагатай асуудал гэхээр угаасаа гендер золттой ороод ирж байгаа манлайлал нэгдүгээр. Тэгэхээр яг үүн дээр хэрхэн гендерийн мэдрэмжтэй гэхээсээ илүүтэйгээр энэ цаг үеийн одоо ирээдүйн дараа 100 жилээ бодож урьдчилж харах манлайллыг яаж тусгаж өгөх ёстой гэдэг дээр илүү надад ийм шинэ харах өнцөг суулгасан гэх юм уу даа. Шал өөр field дээр ингэж сурч явахаар. Хэдэн онд төгсөөд Монголд ирсэн бэлээ? Тэгээд төгсөж ирэнгүүтээ шууд Азийн санд ажилд орсон уу? Тэгсэн би 2017 оноос 19 оны хооронд магистраа дүүргээд, тэгээд 19 оны 100 Монгол улсад ирээд, тэгээд нэг жил хүрэхгүй хугацаанд би нөгөө East West Center гээд байгууллагынхаа Монгол дахь албан ёсны төгсөгчдийн холбоогоо ажиллуулж байсан. Тэгэхээр ерөнхийдөө бол манай монголчуудын дундаас бараг 70 гаруй alumni байдаг East West төв дээр. Үүн дээр бол сүүлд нь судлаад Монголдоо бас төгсөгчд байна уу гэд харж байхад нөгөө богино манлайлалын хөтөлбөр болоод яг урт хугацаагаар education програмд хамрагдсан маш олон хүмүүс байт юм билээ. Улсын хурлын гишүүд, манай нийгмийн маш олон манлайлагч нар хүртэл байсан. Тэгээ бас тэрийг мэдэж аваад аль болох энэ төгсөгчдийн холбоогоо амжилттай нэгтгэе гэсэн зорилгоор East West-ийнхаа alumni chapter-ыг ер нь анхаарч ажиллаж байсан. Тэгээд би Азийн санд эмэгтэйчүүдийн эдийн засгийг хариуцсан шинэ төсөл нэгтгэхээр нь Азийн санд орж исэн байгаа сонирхоод. Энэ East West төв маань өөрөө олон улсыг дамнасан энэ төгсөгчдийн холбоо гэж ойлгоод байгаа. Тэгээ хариулахын тулд нөө East West-ийг нэг жоохон товчхон тайлбарлах хэрэгтэй болчихно. Тэгэхээр өөрөө нөгөө Америкийн засгийн газрын яг конгрессийн удирдлага дор байдаг, ерөнхийдөө бол улс төр болоод академийн чиглэлийн нэлээн том байгууллага байгаа, институт байгаа. Ерөнхийдөө засаглалын хувьд Азийн сантай их төстэй. Маш олон Азийн орнуудад төвтэй alumni нартай байдаг. Тэгэхээр нөгөө дандаа магистрын зэрэг, докторын зэрэг хамгаалсан дэд боловсрол эзэмсэн төгсөгчдөр хязгаарлагдахгүй богино хугацааны манлайллын маш олон хөтөлбөрүүд байгаа. Засгийн газар хоорондын дипломат харилцааны үйл ажиллагаа маш их байгаа байхгүй. Тэгэхээр энэ бүхэнд хамтран орсон хүмүүс маань өөрсдөө East West-ийн alumni төгсөгч болоо явчихж байгаа байхгүй. Тэгэхээр дандаа бол төгсөгчд биш билээ. Насны хувьд харах юм бол би жишээ нь хамгийн залуу ч юм уу те. Тэгэхээр маш дээр үеэс 60 оноос хойш бол холбоотой байсан alumni нар дипломат харьцаатай хүмүүс бол зөндөө билээ. Азийн сангийн эмэгтэйчүүдийн эдийн засгийн хөтөлбөр бол 4 жилийн хугацаанд үргэлжлэх Канадын засгийн газрын санхүүжилттэй ийм хөтөлбөр байгаа. Тэгээд дэд менежер авна гэдэг зар тавигдаад бараг 100 гаруй материал бол ирж ийснийг би бол санаж байна. Ярилцлагыг би өөрөө авч ийснаа бүр их сайн санаж байна. <laughs> Цолмонгоос ярилцлага авч ийсэн. Тэгээ яг яагаад Азийн санд оръё гэж зорьсон бэ? Монгол улсад одоо олон улсын байгууллага, хөгжлийн агентлагууд маш олон байгаа. Яг Азийн сан яг яагаад сонгосон юм бэ гэдэг талаараа. Би өмнө нь Азийн сангийн тухай юугаар мэдчихсэн бэ гэхээр нөгөө Азийн сангийн хөгжлийн fellowship програм байдаг шүү дээ, тий. Тэгэхээр тэнд би өөрөө хүсэлтээ өгч байсан байхгүй Монголд ирчээд. Тэгээд ер нь за ийшээ ажиллая гэж бодолгүйгээр тэр хөтөлбөрийг, богино хугацааны хөтөлбөрийг сонгоод apply-даад нөгөө айргийн тавд нь шалгарч исэн. Тэгээд тэрнээс хойш ерөнхийдөө Монголд ховсоо судлаад үзсэн. Тэгээд хүн амьтнаас асуугаад дээрэс нь Монголд ирчээд East West төвөөрөө дамжуулаад нэг тэтгэлэгт хөтөлбөр, эмэгтэйчүүдтэй холбоотой тэтгэлэгт хөтөлбөр хэрэгжүүлж байхад яг Азийн сангийн эмэгтэйчүүдийн бизнес эрхлэх төвтэй хамтарч исэн байхгүй. Тэгээд харж байгаад маш их таалагдсан. Тэгээ ерөнхийдөө нөгөө дотоод culture-ыг нь аягүй их сайшааж орсон гэх үү дээ. Яагаад гэвэл олон улсын байгууллага зөндөө байгаа л даа. Гэхдээ хүн дээд боловсролоо эзэмшээд ерөнхийдөө ажлын туршлагатай байгаад ажиллах газар бол маш нарийн сонгодог. Өөрөө өөрийн хувийн шалгуур аягүй өндөр болчдөг мэт санагдсан. Яагаад гэвэл нэгдүгээрт өөрийгөө үнэлдэг болцсон байна. Хоёрдугаар амьдралынхаа өдрийнхөө 3-ны 1 өнгөрөөж байгаа орчин бол маш эрүүл байх ёстой тийм. Тэгээд дээрэс нь хүнийг аягүй одоо залуу мэргэжилтнүүдийг дээш нь өсөн дэвжихэд дэмждэг соёлтой байгууллагыг бол аягүй эрэлхийлдэг байсан. Тэгээд яг энэ байдлыг хүмүүсээс асуухад бол Азийн аягүй эрүүл харилцаатай, дээрэс нь ажилтнуудынхаа хүн төвтэй. А дээрэс нь байгууллагын алсын хараа ажилладаг чиглэлүүд бол яг үнэхээр миний өөрийн хувийн үнэт зүйлстэй бол. 100% уялдаатай байсан л даа. Тийм болохоор хамт олноос хүн сурж явах хэрэгтэй. Хамт олон дунд ороод хүн үргэлж өсөж явах боломжтой байх хэрэгтэй. Тэгэхээр энэ бүхнийг илүү сонголтынхоо жагсаалтуудынхаа хамгийн дээр тавиад орж исэн. Тэгээд ярилцлаган дээр айгүй их таалагдчихсан. Их мэдээгүй байж байхад ярилцлаганы байдал айгүй демократик. Тэгээ дээрэс нь асууж байгаа асуултууд их оновчтой. Хүний ямар skill ийг анхаарж байгаа нь их өөр төхөн байсан. Тэгээд удирдлагын түвшинд бол манлайлал нь бол надад маш их таалагдчихсан. Тэгээд л за энэ л миний ажиллах газар байна даа гэж сонгож байсан да. Азийн сангаа төлөөлөөд бас хэлэхэд Цолмонг одоо Азийн санг сонгож ажилд орсонд бид бас маш их баяртай байдаг. Товчхон байгууллагын талаар танилцуулъя. Азийн сан нөгөө Азийн хөгжлийн банктай маш их андуураад байдаг байхгүй. Азийн сан маань Америкийн Нэгдсэн Улсын Сан Франциско хотод төвтэй одоо олон улсын хөгжлийн чиглэлээр үйл ажиллагаа төсөл хэрэгжүүлдэг төрийн бус байгууллага байгаа. Азийн 18 улс оронд салбар офистой. Монголд одоо Монгол улс ардчилсан улс болсны дараа 1992 онд офисоо нээсэн. Яг Цолмонгийн маань мэргэжлээр одоо эмэгтэйчүүдийн эдийн засгийн оролцоо, улс төр нийгмийн оролцоог дэмжих маш олон төслүүд хэрэгжүүлдэг ийм байгууллага байгаа. Цолмонг ерөнхийдөө хамт одоо ажилладаг хүнийхээ хувьд анзаараад байхад маш олон ажлыг зэрэг ингээ хамжуулж идэг. Өөрөө бас хоёр жоохон хүүхэдтэй. Энэ бол их карьер ажлынхаа хажуугаар бас хувийн амьдралаа ерөөсөө орхиогүй. Одоо төрсөн өдрөөрөө хүртэл хүмүүс яаж сайхан парти зохиох вэ гэж боддог байтал нөхөр fundraising хийгээд мөнгө босгоод нэг газар туслах гэж байгаа. Бөөндөө гүйнэ шүү ч үгүй юм уу те 5 км гүйнэ шүү гээд наднаа нэг тийм арга хэмжээ зохион байгуулж идэг. Тийм, тэгээд тэр одоо ажлынхаа хажуугаар бус хийдэг бусад арга хэмжээнүүдээсээ одоо өөрийнхөө сайн дурын ажлуудаасаа бас сонирхуулж ярих уу? За, баярлалаа Халиунгоо. <laughs> Зөндөө магтлаа. Зөндөө магтууллаа. Яг одоогор болохоор хувь хүний бас нөгөө зан чанар л идэм шиг байгаа. Айгүй хүмүүс намайг одоо хүртэл тэгэл л эдгийн. Яаж амжуулаад байгаа юм. Миний хувьд нөгөө бүр жоохносоо л Rotaracted байсан байхгүй Rotary. Тэгэхээр бараг 17 18 наснаасаа Rotary-д орчихоор бараг 7 8 жил тасралтгүй юм нэг нийгмийн элдэв янзын төсөл хийгээл явж идэг гэсэн. Тэгэнгүүт тэр нь нөгөө нэг дадал болчдөг юм шиг байгаа. Тэгээ одоо би болохоор яг Rotary-д хандах бас цаг арай гарахгүй байгаа. Тэгэхээр зүгээр өөрийн яг нөгөө мэргэжлийнхаа бас өөрийн нийгмийн барьж авдаг асуудал бол яг гэр бүлийн хүчирхийлэл байдаг. Тэгэхээр хүчирхийллийн эсрэг жижигхэн дандаа үйл ажиллагаа хийдэг. Тэрэн дээр болохоор өөрийн төрийн бус байгууллагаараа дамжуулаад аль болох найз нөхдөдөө уриалаад боломж бүрдчихвэл нэг өөр дээр анхаарал авч байгаа өдрөөрөө за нөгөө энэ хүчирхийлэл чиглэл рүү оруулчихъя гээд мэдээлэл хүргэх ч юм уу fundraise хийх. Тэгэхээр тэрэн дээр илүү их анхаардаг байгаа, гендертэй холбоотой мэргэжлийнхаа дагуу ямар нэгэн байдлаар гэр бүлийн хүчирхийллийн эсрэг нийгмийн хандлагыг өөрчлөх жижиг жижиг юм бага багаар хийгээд л байгаа. Цолмонгийн маань хувьд Завханд одоо нэг сумын төвийн сургуульд ингээд сурч исэн, бүр багасаа л ийм сайн дурын ажлууд ингээд хийгээд сурцсан. Тэгээд би нэг 2 жил бас оюутнуудад багшилж исэн. Тэгээ айгүй олон монгол залуучуудын нэг хандлага нь сайн дурын ажил хийх, одоо үнэгүй дадлага хийхээс айгүй их бас төвөгшөөдөг тийм залуучууд бас айгүй их тааралдаж л байсан л да. Тэгээд Цолмонгийн хувьд, миний хувьд ч гэсэн залуучуудыг аль болох одоо тэр дадлагажих ажлууд байна уу, сайн дурын ажлууд байна уу, аль болох олныг хийж байгаарай. Тэр болгон чинь өөрсдөд чинь ингээд туршлага болоод ирээдүйн карьерт чинь ингээд нөлөөлөөд, эергээр нөлөөлөөд явах боломжтой байдаг юм шүү гэж бас уриалж хэлмээр байна. Манай Education USA гээд байгууллага байгаа. Америкийн Нэгдсэн Улсын санхүүжилттэй Америкт суралцах боломж бололцоо тэтгэлгүүдийн мэдээллийг Монголын залуучуудад ингэж үнэгүй хүргэдэг байгууллага байгаа. Нацагдоржийн номын сан дотор оффистой. Манай байгууллага дээр ч гэсэн дадлагажигч оюутнууд бол байнга авч идэг. Манай Education USA байгууллагын маань ах эгч нар хүүхдүүдийг сайхан сургаад, чиглүүлээд, бүрэн хөгжүүлээд явах ингээм боломжтой байдаг учраас тэр талаар ч гэсэн та бүхэн бас судалж үзээрэй гэж уриалмаар байна. За одоо Азийн санд ажилд ороод хагас жил орчим болж байгаа шиг байна те. Дараагийн хэдэн жилээ ерөнхийдөө яаж төсөөлж байна? Төсөл бол дөнгөж эхэлсэн байгаа тий. Азийн сан дээр эмэгтэйчүүдийн эдийн засгийн хөтөлбөр бол 4 жил дор хаяж бол явж байгаа. Энэ хугацаанд ер нь өөрийгөө юу гэж харж байна? Тэрнээс цаашгаа ер нь өөрийгөө юу гэж харж байна? Монголдоо байна гэж харж байна уу? Гадагшаа эргэж одоо доктортоо сурдаг ч юм уу? Эсвэл өөр дахиад нэг хоёр дахь магистраа хийх ч юм уу тий. Гадаадад одоо ажиллаж үзье гэж бодож байгаа бас олон монголчууд байдаг. Ер нь өөрийн чинь алсын хараа. Одоогор бол яг төслөө бол дуустал нь тууштай дуусгах төлөвлөгөөтэй байгаа. Тэгэхээр Азийн сандаа манай төсөл бол 4 жилийн төсөл байгаа. Монгол улсад яг эмэгтэйчүүдийн эдийн засгийн чадварыг бэхжүүлэх economic empowerment гэсэн нэгдсэн төсөл бол ерөөсөө хэрэгжиж байгаагүй. Тэр нь бол надаа үнэхээр олзуурхаж харж байсан ажил байгаа. Тэгэхээр зөвхөн ажил гэж харахгүй энэ төслөө бол амжилттай суурийг нь тавиад. өгөх төсөл болохоор төслөө бол дуусгана. Аа, тэгээд одоо давхар сураад байгаа МУИС дээр МУИС-ийн антропологийн тэнхимд доктороо эхлүүлчихсэн байгаа. Тэгээд яг судалгааны чиглэл маань болохоор өөрөө яг нийгмийн ухаан дээрээ masculinity gender-ээ барьж авч байгаа. А гэхдээ илүүтэйгээр Монголд одоо post social system дээр гендерийн байдлыг эмэгтэйчүүдийн болон эрэгтэйчүүдийн ерөнхийдөө нийгмийн хандлагуудыг илүү судлах чиглэлээр дөнгөж эхэлж байгаа. Тэгэхээр энэ хоёр бол ерөнхийдөө ажил сургууль хоёр зэрэг бараг дуусах байх гэж харж байна. А тэгтээ заавал би нөгөө Хавайд байхдаа давхар East West төв дээр ажилладаг байсан. Албан ажилтнаар нь. Тэгэхээр тэнд надад айгүй их бас сургамж болсон. Хөгжингүй оронд, ялангуяа Америкийн Нэгдсэн Улсад ажиллаж үзэх маш хэрэгтэй юм билээ. Тэгээд карьераа шал өөрөөр ирээдүйдээ харна. Тэгэхээр илүү яаж өөрийнхөө карьерийнхаа чиглэлийг яаж цензуур тавьж, ямар шалгууртайгаар цаашид хөгжлийг харах хэрэгтэй юм бэ гэдэг надад айгүй том эхлэл болж өгч байсан байхгүй. Тэгэхээр үргэлжлүүлээд бол яг Америкийн Нэгдсэн Улсад эргэж очиод ажиллана гэж бол ер нь харж байгаа. Гэхдээ маш хэтийн төлөв, тэр бол нэлээн олон жилийн дараа л болох байх. Тэгээд байдлыг харж байна даа. Америкт яг 10 жилдээ сурж исэн, мөн магистрийнхаа зэргийг Америкийн Нэгдсэн Улсад хамгаалсан хүний хувьд Америк руу явж сурах уу, өөр улс орн руу очиж сурах уу гээд судалж байгаа, бодож байгаа монгол залуучуудад хандаад өгөх зөвлөгөө байна уу? Хамгийн нэг суурь нэг хандлагын тухай ярьсан дээрх. Одоо жишээ нь Америкийн Нэгдсэн Улсыг нэгдүгээрт өөрөөр хардаг байх хэрэгтэй. Ерөнхийдөө ингээд нөгөө Америк гэхээр яг тогтсон ойлголтууд байгаад идэв шүү дээ. Тэгэхээр тийм тогтсон жишиг ойлголтгүйгээр соёлын хувьд, нийгэм эдийн засгийн хувьд, улс төрийн хувьд маш өөр өөр гэдгийг нэгдүгээрт мэдэх хэрэгтэй. Тэгээд дэлхийн иргэн хандлагатай гээд би айгүй их ойрд яриад байгаа подкастуудаар ярихдаа. Тэгэхээр дэлхийн иргэн хандлагатайгаар хандах юм бол тэр нь юу вэ гэхээр улс болгон тэр тусмаа Америкт ч гэсэн дотроо өөр өөр соёл маш их байгаа. Тэгэхээр тэр соёл болгоныг ойлгодог байх, аливаа нэгэн соёлын зөрчлийг логикоор харж ийн гээд тулахгүй байх. Энэ бол хамгийн эхний шатны алхам. Тэгэхээр соёлоос суралцна гэдэг өөрөө хүн маш их өсөн дэвжих хамгийн анхны бололцоог бүрдүүлж явдаг байхгүй. Тэгэхээр соёлд хүндэлтэй хандж байх хэрэгтэй. Соёлын өөр өөр байдлыг ойлгож хүндэтгэдэг байх хэрэгтэй. Тэр бол Америкийн мөн чанар байдаг. Тэгэхээр тэр хүндлэлийг залуучууд өөрөө өөртөө суулгаж өөрийнхөө бас тэр нийгэмд оролцож байгаа үйл хөдлөл, хэл яриа тэр бүхэндээ өөрөө өөрийгөө хянаж те соёлын өөрчлөлтөнд нээлттэй байх тусмаа илүү энэ глобалчлагдж байгаа энэ дэлхийн ертөнц дээр илүү хөгжлийг харж авах байх гэж л хэлмээр байна. Тэгж нээлттэй хандж байж, хүндлэлтэй хандж байж ерөнхийдөө одоо тэр нөгөө хамгийн эхний л хүнтэй зөв харьцахаас эхлээд л энэ суурь хандлага ойртож дэлхийн иргэн болж хүсэж байгаа зүйлдээ хүрэх байх даа. Одоо Монголдоо бакалаврын зэрэгээ хамгаалаад эсвэл 10 жилээ төгсчөөд магистртай Америк руу явъя гэж бодож байгаа, эсвэл доктортой Америк руу явъя гэж бодож байгаа бас залуучууд байж магадгүй. Тэд нарт зөвлөж хэлэхэд Монголын оюутнууд Америкт сурж байгаа оюутнууд ер нь одоо сурах арга зүй нь одоо ямар ялгаатай байна? Монголд байгаа оюутнуудыгаа арай ингээд сурж байгаарай иймэрхүү юм дээрээ илүү анхаарчихсан байж байгаарай ч гэдэг юм уу. Жишээ нь Америкт бол одоо бүтээлч сэтгэхүйг нэлээд дэмждэг. Багш нь юу ярьж байна, багшаагаа нэлээд сорж асуултууд асуу гэж нэлээд юу яадаг бол манайх ч бол ер нь 10 жилд бол цээж бичгээр л явлаа шүү дээ. Тийм тэр талаас нь тэр нөгөө сурах заах арга зүй талаас нь Монгол Америк хоёрын ямар ялгаатай байгаад байна. Одоо Америкт магистр руугаа сурах гээд явж байгаа оюутнууд маань аль болох бага сорилттой учрахын тулд юун дээрээ одоо сурж байгаа үедээ бакалавртаа сурж байхдаа илүү анхаараарай гэж зөвлөмөр байна. Наа чи арай айгүй яг ярих хэвтэй зүйл шүү. Би хүртэл магистраа хийж байхдаа яг энэ нөгөө энэ чинь нөгөө соёлын яг ялгаа байгаа байхгүй юу? Хичээл хийхэд хүртэл яг энэ соёлын ялгаа гарч ирж байгаа. Тэгэнгүүт Америкт бол илүүтэйгээр маш их унших байдлаар хичээл ордог шүү дээ, тэ. Бие дааж л сурна, уншина. Хэн нэгэн багш орж ирээд чиний ерөөсөө өмнө нь уншиж байгаагүй зүйлсийг самбар дээр тайлбарлангуутаа даалгавар өгдөггүй. Урьдчилж маш их хэмжээний хэд хэдэн ном унш гэдэг заавартай байдаг. Тэгээ уншсныхаа дараа тэн дээр хүн өөрөө шүүмжтэйгээр өөрийнхөө үзэл бодлыг яг зөв аргументтай бичдэг тий. Тэгэнгүүт яг энэ бас надад айгүй том шинээр сурах ёстой чадвар болж байсан байхгүй. Тэгэхээр Монгол залуучууд хэрвээ Америкийн Нэгдсэн Улсад дээд боловсрол ч юм уу доктор магистра бакалавра хүртэл хийх гэж байгаа бол нэгдүгээрт нөгөө шүүмжтэйгээр уншиж сурах ёстой юм шиг байгаа. Академик чадварыг харилцан ярианаас эсвэл хэн нэгний бичсэн мэдээллээс авангуутаа шууд дуурайх гээд идэх те. А энэ бол ерөөсөө академик унших ярих чадвар биш. Академик унших чадварыг хөгжингүй оронд яаж харж байна вэ гэхээр маш их мэдээллийг хүн өөрөө боловсруулж уншаад тэндээсээ өөрийнхөө сонгож авсан аргументээ маш сайн л батлах.. Тийм л зүйл яг ингээ логикоор бодохоор аягүй энгийн а гэсэн хэрнээ маш их уншиж сурах хэрэгтэй болдог юм шиг байна. Тэр одоо хүртэл надад бас аягүй хүндрэлтэй л байдаг. Маш их хэмжээгээр уншаад түүнийгээ зөв аргументаар өөрийнхөө үзэл бодлыг илэрхийлнэ гэдэг бол аягүй олон жилийн практик шаардлагатай байд юм билээ. Тэгэхээр залуучууд илүү одооноос бие даагаад ч юм уу уншаад аливаа нэгэн юмыг уншиж байгаа бол шүүмжийг нь заавал унших хэрэгтэй. Заавал уншиж байж энд ийм зүйл болж байхад энд ингэж шүүмжлэгдэж байна. Эндээс би хаана юуг нь дэмжиж болох вэ гэдгээ бодоод дадлагажаад байвал яг Америкийн боловсролын системд ороод заавал дахиж хэдэн жил алдаж тэрийг сурах шаардлагагүй болох байх. Санал нийлж байна. Залуучуудыгаа илүү их унш гэдэг сэдвээр ярьж байгаа болохоор бас зөвлөгөө өгөхөд Education USA маань Нацагдоржийн номын санд байдаг. Нацагдоржийн номын сангаас ном зээлж авч унших боломжтой. Education USA дээр бас маш олон номнууд байдаг. Тэгэхээр одооноос унших тэр чадвараа хөгжүүлж байж ямар ч сэдвээр ярилцсан өөрийнхөө аргумент тэр шүүмжийг илүү сайн дэвшүүлж санаагаа илүү сайн хүнд ойлгуулах чадвараа хөгжүүлэх талаас нь бас залуучуудыг анхаараарай гэж зөвлөмөр байна. Мэргэжил сонголтон дээр за одоо яг хаана сурах вэ гэдгээ судалж байгаад Америк руу явъя гээд залуучууд маань шийдчихлээ. Бүр тэр дундаа Хавай явъя гээд шийдчихлээ гээд залуучууд байгаа. Тэгвэл одоо яг мэргэжил сонголтон дээр залуучуудыгаа юун дээр анхаараарай гэж зөвлөмөр байна. Тэгээд яг гендер гэхээр монголчууд маань эмэгтэй хүн гэж шууд ойлгодог шүү дээ. Яг гендрийн эрх тэгш байдал нийгмийн оролцоо буюу JC гэж одоо яриад байгаа. Тэгээ сүүлийн үед энэ маань яг юу юм бэ? Энэ мэргэжлийг одоо илүү олон залуучуудыгаа сонгож судлаарай. Монгол улсад одоо хэрэгтэй юм аа гээд уриалсан талаас нь зөвлөгөө өгөөч. Мэргэжил сонголтон дээр надаа ингээд нөгөө яг залуучууд томьёо дээр ирдэг асуултууд байхгүй юу? Ментор дээр ирдэг асуултуудыг яг ажиглаад үзээд байхад л жоохон хязгаарлагдмал хараад байгаа юм шиг санагдаад идэв. Тэгэхээр нөгөө зөвлөж байгаа хүмүүс маань бас магадгүй тэр асуулт асууж байгаа залуучууд юу хүсээд байгааг хардаггүй болохоор тэгдэг ч байж магадгүй л дээ олон талаа. Тэгэхээр зүгээр өөрийнхөө мэргэжлийг би төгсөөд ийм газар ажилд орно гэдгээс л холоор харчвал яагаад гэвэл үнэхээр судлаад үзэх юм бол өмнө нь хэзээ ч байдгийг нь мэдж байгаагүй шинжлэх ухааны салбар байгаа тий ямар ч шинжлэх ухаанд. Тэгэхээр тэр бүхнийг хараад үзэхэд дандаа нөгөө нэг салбар хоорондын мэргэжлүүд одоо бол аягүй түгжээлээд гарч ирээд байгаа байхгүй юу. Тийм чадварыг илүү одоо ирэх зуун ч юм уу энэ зуун илүү их шаардаад байгаа. Тэгэхээр яг зүгээр нэг чиглэлээр явах биш тэр чиглэл маань яаж бусад шинжлэх ухаануудтай холбогдож байгааг харж авч байгаад хаана юу байдаг юм бэ? Тэр шинэ шинэ сурах чиглэлүүдийг аягүй сайн судлах хэрэгтэй юм шиг. Тэгэхгүй зөвхөн Монголд яригддаг нэг гарын 13-нд багтсан чиглэлүүдийг харж үзчихэд өөрийнхөө судалж байгаа тэтгэлгээ ч юм уу эсвэл яг харж байгаа сургуулиудынхаа тэр юмыг судлаад авах биш. 30 цагийн үед ямар ч сургуулийн бүх департаментад байгаа сэдвүүдийг харахад бол тэндээс нэгдүгээрт гараад ирнэ шүү дээ. Тэгэхээр тэгэж их нарийн өөрөө илүү судлуулбал илүү хэрэгтэй байхаа. Тэгээд шинжлэх ухааны салбарууд болгоныг судлаад үзэхээр маш өргөн байдаг. Тэгэхээр тэндээс юунд сонирхож байгаагаа 0-оос нь эхлээ бакалавртаа хүртэл сурч болно шүү дээ. Тэ нээлттэй. Тэгэхээр тэрийг илүү хязгаарлагдмал бусаар залуучууд харах юм бол илүү дөхөм байх байх. Тэгээд миний чиглэл болохоор төрийн удирдлагыг эмэгтэйчүүд судлал гэдэг сэдвтэй холбосон нь энэ бол яг нийгмийн шинжлэх ухааны антропологийн нэг судлагдахуун байгаа байхгүй. Эмэгтэйчүүд судлал, гендер судлал хоёр бол нэг жижигхэн хэсэг нь болоо явчихж байгаа. Тэгэхээр илүү заавал нэг чиглэлээр цэвэр магистр доктор гэхгүйгээр хослуулах боломжууд Америкт маш их байдаг. Тэгэхээр тэр боломжуудыг урьдаар мэдчих юм бол өөрөө бас цаг хожино тий. Тэгээд бакалавраа жишээ нь political science улс төр судлалаар хийж байгаа бол тэнд давхар сонгох маш олон чиглэлүүд байгаа байхгүй. Гендер бол нэг хэсэг нь тий. Тэгэхээр гэж хараад илүү далаацтайгаар эрэгтэй эмэгтэй хүн гэж гендрийг харахгүйгээр нийгмийн шинжлэх ухаан гэж харах юм бол карьерийн хувьд ч гэсэн аягүй оновчтой сонголт хийх байх гэж залуучуудад хэлье да. Залуучуудад хандаж олон үнэтэй зөвлөгөө өгсөн Цолмон Туяадаа баярлалаа. За хоёулын подкаст бол одоо ингээд өндөрлж байна. Хамгийн сүүлд одоо залуучуудад хандаад сүүлийн зөвлөгөө байна уу танд? За нэг зөвлөгөө ч гэх нь хаашаа юм те. Зүгээр яг уу. Одоо чинь залуучууд аягүй мундаг болсон юм билээ шүү дээ. Залуучууд бас аймар их юм сураад байгаа. Аягүй нээлттэй болсон билээ. Асуултаа аймар зөв тавьдаг болсон билээ. Тэгэхээр ментороо аягүй зөв сонгох ёстой л гэж хэлмээр байна. Хэн нэгнээс зөвлөгөө авч байгаа бол тэр ментор чинь чиний чадамжийг мэдэх үү, чиний чадахыг хүсээд байгаа тэр чиглэлийг харж чадж гин үү. Тэгэхээр зөвлөгөө авч байгаа хүнээ аягүй оновчтой зөв сонгох хэрэгтэй. Амьдралынхаа менторыг сонгох гэж байгаа бол өөртөө бас шалгуур тавьж сонгож байгаарай л тэр аягүй жоохон дутаад байгаа юм шиг санагдаад байгаа. Тэр тэгж л зөвлөе да. За баярлалаа. За таны ирээдүйн ажил амьдралд чинь ариун их амжилтыг хүсье. Америкийн Нэгдсэн Улсын засгийн газраас санхүүжүүлдэг Education USA Mongolia хөтөлбөрийн хэрэгжүүлэгчээр Монгол дахь Америк төгсөгчдийн холбоо ажиллаж байна. Та Америкт их дээд сургуульд хэрхэн суралцах тухай цогц үнэн зөв мэдээллийг үнэ төлбөргүй авахыг хүсвэл Education USA Mongolia хөтөлбөрийн боловсролын зөвлөхүүдэд хандаарай. Бидэнтэй холбогдохыг хүсвэл www.masa.org цахим хуудсаар хандаж болохоос гадна Facebook, Twitter, Instagram дээр Education USA Mongolia-г дагаарай. Ирэх даваа гарагт эргэн уулзтлаа. Түр баяртай.